Ингээд та бүхэн манай тавтай морил. Good morning. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Wow, ямар сайхан өглөө вэ? Oh my god. Алтан сайхан шар нар минь ээж байна да. Онгоцны утаа татчих. Миний 3 сайхан залуу чи ингэдэд удахгүй ирэн шүү дээ. Хавар. Хани юу үзчих жан? Хани. Оо. Юу үзчих жан? Оо. Оо нөгөө. Аа, 37-р тайчиг. Ширээ дээр 37-р тайчиг. Ингээд зурагтаар үзээд ба хүмүүс энэ асуугаадс шүү дээ. Яаж үзчих жан ингээд? Гүй нөгөө Sky Go гэдэг ап байгаа мэл шүү дээ. Тэгэнт Монголд юу мембер ах шүү дээ юм шиг лээ. Sky Go app. Тий. За. Яа юм хүний нөгөө гоогад дүү танд их дүү маань юу гэдэг үүсчих. Баярлаа. Энэ завшаа нэг ашиглаа. Нэгэдээ баярлаа гэж. За ширээ маань маш амжилттай турж байгаа. Ширээ баримтчлаад маш амжилттайгаар дасглаа хийгээд энд сайхан хөдлөө массажлаад. За хоёул киногоо үзье. За өнөөдрийн хоол манах юу хийхээр гаргасан байна вэ гэвэл лазаня. Лазаня. Ширээ тойр ойр дидээгүй. Зөвхөлдөгчнөөс гаргачихсан байгаа. Ингээд нэг гисэд байж гээд. Оо сая. Ковайгийн хүн ирээд солиод фильтрийн. Та нар мэдэн шүү манайхын ковайгийн машинтай солонгос юм. 6 сар тутам солидог. Тэгээ ганцхан бүтсэн намарч байгаа болохоор өнөөдөр өглөө ер солиод явлаа. За киногоо үзэх. Богийн ер нь гой үнэртэй лаг эртээ асах дуртай. Ямар гой үнэртэй байна. Өгнөө 400 дэгрээ дээр халаагаад энэ маань өглөө гаргасан болохоор нилээн сайхан хэсчиж. За лазаньгаа сайн тавлаад овен дээр үчлээ. За нэг цагийн дараа шалгая да. Лазаньа маань 400 дэгрээ дээр цаг 20 минут боллоо. Лазаньа бэлэн боллоо. Им өргөн том гойминтой үхрийн татсан махтай хамдэрний соустай эслэгтэй хоол өгдөг лазаня. Ширээ хоёр өнөөдөр өдөр хоёлоо угаалах цэвэрлэгээ хийгээд одоо гэрээсээ гарах гэж байна. Хани өнөөдөр юу болж байна? Хажуу айл мал юу пари болсон юм? Өнөөдөр Super Bowl Америк хөлбөмбөгийн. Аа. Тэгээд энэ манай хөршүүд одоо гадаа бол ямар сүтгэнг байгаа. Би тэрийг явж байгаа юм байна. Бидний мэдэн шүд бол юуны Аньс төч бохосоо зэнтэх юм надаас устнал ятдаг сонирхдаг байх та. За гарай ань ойл. Битээ гарах гэж байна. За орой болж юмч гэрлүүд асаач те. Зак. Манай энэ хөрших. Аа, гадаа нэг их машин ирсэн биш манайх. Вау, манай бүх хөрш байна өнөөдөр хань. Ара. Миягийнх ингээд зөндөө машинад ирсэн байна. Эднийх байна, эднийх байна. Энд Джейсон байна. Эднийх нь манайхан бүгд нь шүү дээ. Заг ширээ тойр хааж гэж байгаа гэхээр өнөөдөр 2 сарын 2-н амар сериосны хэлж гин. Оо ноо хани. Түлхүүр аваагүй шин. Яна. Оо май гад. Яна. Чи шалгаагүй би ажиллах. А? Чи шалгаагүй би ажиллах. Оо баларсан. Түлхүүр аахгүй. Хич амжааг баха. Яна битэр машин гатлгүй яхуу мартаад хаалгад өччих. Яах вэ? Одоо өнгөрөө. Оо яа. Би хаалгач ийсэн төгцсөн үү аа? Хаалга төгцсөн үү? Төгсгөл чи төгцсөн мэл. Оо май та. Яах вэ? Баар баха. Хани. Зүгээр үү? Хани. Азар? Оо май гад. Азар би нөө төрөө энэ нөө гэрт агаар орж ийсэн. Цонхоо хаха мартчих. Oh my god. Яг бачил. Хани би түр ямар азар цонхоо онголгоо. Йоо my god.
Оо, вау. За хаалга. Цонхо хаач. Цонх. Эний газар ажиллаж шинэ юм шиг нэг. Нэг хаажон болох асуудал байна. Нэг цэвэрл ширэж анх амигт ирээд ийм шир энэ хаус цэвэрлэе. Цонхны хаус цэвэрлэе гэдэг үсэн шир. Тэгээд шир сая толгоноос та ажиллаа л да. За богийн өвдөө энэгээр агаар оруулаад ирсэн гэдэг. А харин тийш дайн түрүүнээс нагаар орсон төгчөөг байсан бохгүй. Аёо. Хойлоо гэрээ төгцсөн. Машины дэлгүүр авахгүй. Гадаа хонхо шахлаа ш таны. За дэлгүүр авсан. Хаалга шалгараа. Өө энийг хани оруулахгүй бол авсан уу? Болцсон. Тэгээд үсчихэл ямар ч дайн түр авахгүй. Oh my god. Thank you honey. Шэри тоор хайлгаж байгаа юм гэхээр Монголоос манай дүүнэр маск захиад байна. Тэгээ манайд улсын эмнэлэгт ажилладаг. Тэгсэн мөртлөө маск захиад одоо маскны эрэлт хэрэгцээ маш их байна. Имэн сангуудад байхгүй байна гэд. Тэгээ би Amazon-оос захиалсан чи манайхан бүгдээрээ sold out болсон байна. Миний хамар дээр юм гарцсан. Тэгсэн чи шири өө миний найз хүн дурлчих гин. Ийм нөхөр байх уу? Онлайнаар ямар ч маск байхгүй бүгд sold out болсон байна. Урд нь бид нар өөрсдөө нөгөө одоо худалдаж авахгүй хайгаагүй болохоор ерөөсө мдээгүй юм байна манайхаа. Та нар одоо та нарын минь амьдарч байгаа уулс оронд маск ингээд зарагдчихин үү? Одоо хэрэглээ альхэр байна. Онлайнаар та нар минь шалгаж үзсэн үү? Ямар ч яасан би өглөө бүр босоод баг шокнд орлоо. Бүгдээрээ sold out хизээ ирэх нь тодорхойгүйгээд онлайнууд ихсэн байлээ. Тэгээ бид хоёр ямар ч зэн гэрийнхөө ойрхон байдаг Rite Aid ороод өөр чин Walgreens ороод тэгээ ойлоо орой хоолоо идчихэд эрэгж бодож байна. Шири болохоор Applebee's орж бүргэр идэх сонирхолтой байна. Би болохоор Max Call-ны газар орсон сонирхолтой. Яг хааны. Applebee's. Багийн Rite Aid-д орж ирээ явж байна. Тэг хүнээс нь асуусан чинь эднийд маск байхгүй гэж байна. Өнөөдөр баг би 20 дахь асууж байгаа хүн гээд. Тэгэд ямар ч дэлгүүрт нь байхгүй, онлайнаар эднийд байхгүй. Бүгдээрээ sold out болсон гэв. Гэртээ ойрхон байдаг. Walmart руу ороод суудаг. Эднийд маск бас дууссан байх байхгүй. Ах дууссан. Онлайн дээр бас баг ер нь зарагдаад дууссан байх гэв. Америкт маскны хэрэглээ маш их байгааг битэр ер нь анзаарахгүй. Хани дууссан байх шүү дээ бас. Чи яз наа хайгаад бас байхгүй нь тий. Он хитээр бас давхраас хайгаад онлайн дээр байна уу гэсэн чинь бүгдээрээ sold out болоод байхгүй. Хүүх. За яг ойлаа. Одоо гэрийнхэндээ маск авуулж өгч чадахгүй нь дээ. Маск үчээ. CVS гэрлээ. Яна эднийд байгаас. Please please please. Маск байхгүй манайх. Энд дэсэн. Энд. Бүгд дуусчих. Fred Meyer. Маск бас байхгүй манайхаа. Бүх маск дууссан гинэ. За гин том барилгын дэлгүүр дээр маск авахар богийн ирж гин. Маск байна уугүй юу? Нилээд олон дэлгүүрээр орсон. Байхгүй байгаа даа. За энэ доогоор бол ямар ч маск байхгүй байна. Энд нэг ширхгээр байна. Одоо энэ N95 гээд энэ нүдний хамгаалтын шилтэг. Ийм маск бол байна манайха. Нэг ширхэг нь $9 гэж. За маскны ирэлдэ богийн явсаар дараагийн том дэлгүүр. Энэ бол бүр нилээд том дэлгүүр Home Depot-тай адилхан барилгын дэлгүүр. За ийшээ ороод маск хараадах. Энэ барилгын дэлгүүр өглөө 6 онгоогоод орой 10 цаг юм шинэ. Оо, ямар урчгаар ажилладаг тийм. 7 өдөр. Маск байгаас ээ, маск байгаас. Lost mask байдгүй манайхан. Хүнээс нь асуугаад, хайгаад, манайх бүгд дууссан гэдэг. За, зөө дараагийн Тэр масктай газар онлайнаар авахаар. За шири 2. 2 сарын 2-ны хааны. 2020 он гэдэг ааштай чаас Facebook-оор аа. 2020 оны 2 сарын 2-ны. 2 сар. Нэр тийм бай тээ. За. Оройсаа хаа. Манай
та хамгийн ойрхон байдаг. Манахаас нэг 5 минут шүрхгүй газар манах. Хор. Аагүй би бүр ямар ч хөнгөө шүү дээ. Супер бол гарч байгаа гэж тий ани. За бид тэ ямар ч хүний нэр төлөгээ зөвсөн. За шири өнөөдөр бүссэн бургерээ идлээ дээ. Triple bacon cheeseburger. Өглөө босоод Applebee's дооч бургер идэх гэсэн. Цахаа дарааны. За миний chicken breast харагдаж байна уу? Жон гэрэлт байна уу? Гэрлийн нас очлаа. Миний болохоор chicken breast, salsa, avocado, guacamole. Тэгээ доор нь будаа байгаа. Нарас. Гоямжтай харагдчих шүү. Доор нь ийм манайхаа будаа нарас итер байгаа. Энэ будаа нь харагдаж байна. Хоолой нь гоямжтай байна тий. Гай будаа нь халуун. Чиний бүргэр гоё юу? Супер боол гэд манайхаа хүн бахтай. Applebee's баг хани 20 хүрхгүй хүн бэ тий. Ийм том Applebee's. Маскны хэрэглээ нэр манайх үнэхээр асар их хэрэгтэй. Шири бас энэ хавийнхаа бүх имийн санта дэлгүүр тэгээд барилгын дэлгүүрүүд рүү залглаа. Тэр одоо N95 гэдэг маань тийм одоо маш олон давхар шүүлтүүртэй яг тоосчлттай үед хэрэглэгддэг тийм маск. Маск олоод гэрийн даа явуулчихсан ямар ч Amazon-оос онлайнаар захиалахаар 2 сарын сүүлээр тэгмээ 3 сараа нэхэр ирэхэр үлээ тийм. Супер боо. Сан Франциско ямар ч хажиж байгаа одоо юм байсан. Зак сайхан орой хаал зоглолоо. Манай эд бүгдээрээ босцсон байна. Монголд босцсон. Манай хоёр цэцэрлэг баахгүй нэлээ уйдчих шиг байна. Ирмүүн бас хичээл нь орохо болцсон. Монголын мэдээ үзэхээр нэлийн төвшөлтэй мэдээ гараадах юм тий хааны. Энд болохоор одоо ингээ ямар ч масктай хүн байхгүй. Бүх юм амглан тайван байна. Монгол мэдээ үзэхээр л нэлээл та яг хайнд нэгэнтээс хас шиг тий. Харин. За бүгдээрээ манад уулзъя да. Одоо ширээтэй замаараа дэлгүүр орж ойр зорын жоохон хүнс жимс авчаад эгэртэ харьлаа. Манад бүгдээр удахгүй уулзъя. Ойр айскрим мэдээгүй баруун сүүлийн 2 сар идэг баг. Хажуугаар нь явсан чинь бүр намайг дуудаад ах яах вэ? Оги боги гэж бүр идэг намайг дуудаад энэ яах вэ манайхан? Ах уу яах уу гяс хариу. Богийн ойр зүрийн жимс авангаа Винкод орж ирсэн чи эдний бас маск дууссан байна. Та нар надад гэл хариу өгөхгүй яасан. Би ийм айскрим авцсан яана. За ганцыг л итнэ те. Ганцыг идээд бусдын хөлдөөчөнд. Чадах болов уу? Ширээтэй. Гэртэ орж ирлээ. Гадаа супер боол гэж өнхөл хөдөлгөө ер нь нэлээд баг байна. Давын чоколад авцсан манайхаа. Энэ дотор 14 ширхтээ. Ийм жижигхэн чоколад гэдэг юм. Аньяра гадуураа ингээд дарк чоколадтай. Дотор сүйтэй. Ийм чоколад байна манайхаа.